Бизнесийн удирдлага болон үйл хөдлөх хөрөнгөний хоорондоо хэрхэн холбогддож байгаа вэ? За, энэ жилийн тухайд гэвэл онцлог нь үйл хөдлөх хөрөнгөөр мэрэгсэн бизнесийн удирдлагын магистр хөтөлбөр гэж одоо энгийнээр хэлвэл салааж гаргаж байна. За, энэ маань Монгол улс бол одоо хөгжөөд үйл хөдлөх хөрөнгөний салбар бол нилээдгүй эдийн засгийн гол одоо хөдөлгөх хүч болон хөгжиж байгаа энэ үед үйл хөдлөхөөр мэрэгсэн яг мэрэгжлийн магистр хүн бол зайлшгүй шаардлагатай болж байгаа юм. За, энэ яга бизнесийн удирдлагын хөтөлбөртэй холбогдож байна уу гэхээр аливаа одоо бизнесийг хөдөлгөж байгаа гол хүч нь бол одоо улс орны хөгжил бол үйл хөдлөх хөрөнгөний хөгжилтэй бол салшгүй холбоотой. Ялангуяа манай засгийн газар 2020 гэсэн одоо тогтвортой хөгжлийн хөтөлбөр баталсан байж байгаа. Тэгэхээр энэ 2020 гэсэн хөтөлбөрийн хүрээнд одоо солонго 1-2 гэсэн залуу гэр бүлийнхэн зориулсан орон сууцны хөтөлбөр, дээрээс нь одоо ногоон нурт баригдаж байгаа хөтөлбөрүүдэд бол энэ үйл хөдлөх хөрөнгөний мэрэгчлэгтэнүүд маш их өндөр одоо шаардлагатай буюу хэрхэн цаашд энэ үйл хөдлөнгөө хөгжүүлж авч явах вэ гэдэгт энэ хүмүүсийн оролцоо бол маш өндөр байдаг.